Сайн байцгаана уу? За нөгөө хөлийнх нь алхахаар энэ өсгийн их өвддөг. За миний хувьд бол бас яг тийм биш алхаж чаддаггүй яг энэ өсгийн их өвддөг. Энэ араасаа энэ яг энэ шүрмэсэнд татаад байгаа юм шиг ингээд тийм өвдөлт өгөөд тэгээ ерөөсө тэрнээс ороод би сайн алхаж чаддаггүй байсан. За мөн энэ шагаан те хөлийнх нь шагаа өвдөд идэг бол энэ хөлийн энэ доотлын ирээн булчин гэж хэлдэг те. За ерөнхийдөө энэ ирээн хөлийн энэ булчин сайхан чангалж энэ жоохон хөгжүүлж өгөх юм бол хүчтэй болгож өгөх юм бол тэр өвдөлтүүд хайцангуй гайгүй болдог. Миний хувьд бол бас ерөнхийдөө тэгээд гайгүй болсон. За үүнээс гадна хамгийн чухал зүйлүүд яг өөртөө тохирсон тийм зөв готлыг өмсөх хэрэгтэй. Ерөнхийдөө нэг жоохон тийм зузаан тухуултай тэгтээ зөөлөн зузаан тухуултай тэгээд энэ хөнгөн готлыг өмсөж явах хэрэгтэй. За тэгэх юм бол хамаагүй тэр одоо өвдөлт бол алхахад бол өвдөлт бол за өөр гайгүй байдаг шүү. Тэгэхээр гутландаа их сайн анхаарал үзээрэй та нар. За тэгэхээр энэ доотлын ирээн булчингаа чангалахын тулд энийг бол надад эмч маань зааж өгчээсэн. Яг нөгөө загвар өмсөвч нартэй нөгөө өсгийтэй гутал өмсөд алхахдаг шүү дээ. Яг тэрэн шиг юм өсгийтэй гутал өмсчихсэн юм шиг нэгсэндээ хөлийнхөө хуурмнууд дээр алхана гэсэн. За ингээл алхаад байна. За ингэлэр чи яг хөлийнхөө энэ хуурмнууд дээр ачаалаа өгчөр чи яг энэ артлын чинь булчин маш сайн одоо ачаал ирээд сайхан чангарч өгдөг. За ингээд алхах бол нэгдүгээр энэ хоёр янзын бас ашиг тустай. Нэгдүгээр булчин маань нэгсэндээ бас ингэж чангарч өгж байгаа тий хөгжиж өгж байгаа. За хоёрдугаар гэх юм бол бид нар ерөнхийдөө яг ингэж хөлийнхөө энэ хуурмнууд дээр ингэж алхах гэдэг маань нөгөө тэнцвэртэй байдалтай нөгөө биеийнхаа нөгөө тэнцвэрийг олно гэдэгт их чухал байдаг. Бид нар чинь насаах тусмаа л нөгөө өөрсдийнхөө тэнцвэрийг алдаад байгаа шүү дээ. Тэгэл нөгөө юмд амархан нөгөө тэнцвэр байхгүй болчихсон учраас одоо маш хурдан ойчдаг те ундаг ерөөсөө тэнцвэргүй хэрвээ тэнцвэрээ алдахгүй байх юм бол энэ чинь юу яах та чи бие нөгөө тэнцвэрээ аваад ингээд босоод ирнэ те тэр энэ тэнцвэртэй болно гэдэг бас тэнцвэрээ алдахгүй байна гэдэг их чухал шүү. За тэгээ дээрэс нь бас нөгөө нэг эсэргүүцлийн тасаад гэж би өмнө ярьжсэн те нөгөө чинь бас нөгөө ясанд тэр эсэргүүцэл мэдрүүлж байгаа хүч мэдрүүлж байгаа гэдэг энэ яг юун дээр яваад ингээ алхах бол маш их үр дүнтэй шүү. Энэ хөлний энэ ясанд маань ч гэсэн ер нь энэ өвддөг бол сууд ч гэсэн мөн ингэж алхаж явах хэрэгтэй. Тэгэх юм бол ер нь бол маш хэрэгтэй. Ингээ сайхан гэртээ алхаад байна. Хоёр гэх юм бол за мөн ингээ хант өсчих болно та нар маань. За хант өсчих жагаад за мөн ингээд өргөөд буулгаад хөлөө өргөөд буулгаад за ингээд бас хамт өчгөр сайхан толгууртай. За тэгээ ингээд за энийгээ ингээд бас нэг 20 тоогоор хийгээл жоохон амарч агаал ахаал ингээд 20 тоогоор хийх маягтайгаар ингээд 3-аас 4 удаа давтаад эхлэх чинь нэгсэндээ 60-аас 80 одоо тоо хийн гэсэн үг шүү дээ тий. За ингэж хийж болно. За хөлөө яг ингээд ийм тэгшхэн ийм байрлал одоо нэгсэндээ яг ингэж нийлүүлсэн ийм байрлал ингээд өргөж байгаа тохиолдолд яг энэ артлын яг энэ ирээн булчин маань чангарч өгдөг. За тэгээ жоохон хөлөө нэг одоо X маягтай гэж хэлдэг те жоохон ингээд байрлалтай болгочоод за ингээд ахаад өргөх юм бол өөр яг энэ булчин дотор талынхын энэ булчин маань илүү бас ачаал ирж илүү одоо сайхан бас чангарч өгдөг. Тэгэхээр бидний энэ одоо хөлөнд маань ихтэл одоо маш олон булчингууд байгаа шүү дээ. Тэгэхээр яг ингээд бас яг түрүүнийх шиг хөлийн маань байрлал өөрчлөгдөж байгаа гэсэн үг. За ингээд бас л 20 тоогоор амраал 3-аас 4 удаа гэдэг маань давтаж хийн гэдэг маань 60-аас 80 тоо хийн гэсэн үг. За ингээд ах юм бол энэ булчингууд маань маш сайн сайжирч өгдөг. За тэгээд гутал дээр маш сайн анхаараарай. За ингээд энэ булчингаа ингэж дасгалаа хийснийхаа дараа энэ булчин маань мөн ачаал аваад бас жоохон ингээд одоо нэгсэндээ жоохон ачаал авчихсан ядарсан байж байгаа шүү дээ. Тэгэхээр энийгээ сайхан сунгалж амраахын тулд бас заавал сунгалт хийж явах хэрэгтэй шүү. Тэгэхээр хөлөө яг ингээд ханамдаа одоо нэгсэндээ жоохон ингээд этил гэх тий одоо нэгсэндээ энэ үлмийгөө ингээд өөрлөгөө ингээд татаад өсгийгөө ингээд тэгээ ханамдаа ингээд хөлөө шахаж өгнө гэсэн үг шүү. За ингээд
За тэгээ сайхан бие дэгшлээд жоохон жээжээ урагшаагаа түлхээд за ингэ шахаад өгөрч яг тэр доотлын ийм юу чинь айгүй сайхан сонголт мэдрэгдний шүрмэс ингээд тэр яг энийгээ сайхан ингээс сайхан сонголт хийж өгье шүү. Тэрийн сонголт булчингаа одоо хүчтэй байлгах. За тэгээ сайхан сулруулж өгөх ингээд дасгал ачаал авсныхан дараа сайхан бас хөдөлгөөн сайхан ингээд сулруулна шүү дээ. Энэ бүхэн их чухал шүү. Эднийг бүгдийг сайхан ингээд дасгал хийснийхаа дараа заавал сонголт сулруулах эдгээд ийм юмнуудыг хийж агаар. За ингээд хоёр өвлөө ээлжлээд ингээд сайхан сумгаад өвдгөө нугуулахгүй шүү. За яг өвдгөө сайхан тэгшгэн айл алах өвдгөө сайхан гадагшаагаа ингэж түлхэж өгөх юм бол өвдөгчин сайхан тэгшгэн байх тусмаа эн чинь илүү сайн ингэж сонголт мэдрэгдэж өгнө. Тэр өвдгөө нугалцгаад ингээд иж болохгүй сайхан яг өвдгөө сайхан шулуухан за тэг баг зэргийн жоохон урагшаагаа ингээд тулгаад өгөхөр чинь бие жоохон түлхээд өгөхөр чинь юу чинь доотлын чинь шүрмэс маш сайхан сонголт мэдрэгдэнэ. За энийхээ дараа сайхан хөлөөж яах ингээд те сайхан ингээд бас л мөн үлми дээрээ те би энэ өсгийн үлми хоёроо жоохон холчих гээд идэх шүү. Үлми дээрээ ингээд хөлөө яаж байгаа сайхан ингээд бас сайхан суллаад те эсвэл одоо сайхан жоохон суучж агаад сайхан сандал дээр суучж агаад за тэгээ жоохон ингээд цохиод өчч болно ингээд сайхан суллаад өчнө. Ингээд сайхан. Жоохон базаад те ингээд авшруулад. Ер нь бол булчингууд маань заавал ингэж гимтчээж дасгал хийсэн дасгал хийгээ үед ихсэндээ булчин ачаал аваад гимтж байгаа шүү дээ. Тэгжээд дараа нь одоо эргээд нөхөндөлж идэж чангарч явж байгаа те булчин маань бий одоо илүү томорч идэг. Тэгэхээр тэрнийхэн тийм болохоор сайхан булчингаа сайхан суралж өгч явах хэрэгтэй. Ингээд за ингээд та нар маань бас мөн оролдоод үзээрэй. За тэр гутал дээр маш анхаараа. За гутал их нөлөөлдөг шүү. Гутлаа солихоор эрс өөрчлөгддөг шүү.